Мэргэжлийн судалгаа хөгжлийн MICG компани нь танд болон танай байгууллага бизнесийн үйл ажиллагаанд тань судалгаа, маркетингийн судалгаа, социологийн судалгаа, бизнес төсөл төлөвлөгөө боловсруулах, бизнесийн зөвлөгөө өгөх зэрэг үйлчилгээнүүдийг үзүүлэн хамтран ажиллахыг урьж байна. Мэргэжлийн судалгааны MICG компани 2006 оноос 3 жил тасралтгүй судалгаа, шинжилгээ, төслийн боловсруулалт, бизнесийн сургалт зөвлөгөөг өгсөөр ирсэн. Энэ хугацаанд Монгол улсын бизнес, эдийн засаг, нийгэм, улс төрийн салбарын мэдээллийн санг бий болгож чадсан. 2 сарын судалгааны ажлын тайлангаа гаргасан байна. Итгэлтэй. Манай компани нь урт хугацаанд хамтран ажиллах, итгэл, найдвартай байх чанарыг эрхэмлэн ажилладаг. Чадварлаг. Бизнесийн удирдлага болон эдийн засгийн чиглэлээр гадаад дотоодын магистр болон түүнээс дээш зэрэгтэй мэргэжсэн судлаачид ажиллаж байна. Мөн улсын хэмжээний эрдэмтэн багш нар манай компанийн судалгаа хөгжил, эдийн засаг, бодлогын зөвлөхөөр ажиллаж байна. Хурдтай. Шинэ санаа, оновчтой бүтээлийг маш богино хугацаанд олонний хүчийг ашиглан хурдтай хийж чаддаг. Судалгааны хамрах хүрээ өргөн, мэдээлэл цуглуулах, мэдээлэл боловсруулах, шинжилгээ хийх гэх мэт процесст ажиллах чадвартай хамт олныг бүрдүүлсэн үндсэн багтай. Туршлагатай, итгэлтэй, чадварлаг, хурдтай мэргэжлийн судалгаа хөгжлийн MICG компани таныг урьж байна.